Манай формулагийн нисгч ер нь ихэнх нь 13 нь нөлөө Монакод амьдардаг тий. А тэгээд Монако нөгөө нэг татварын чөлөө нөхцөлтэй, таатай нөхцөлтэй, одоо орлогын албан дотор байхгүй гэдгээрээ тий. Баячууд их амьдардаг. Жилийн 50 50 сая маяг л гэж. Жил жоохон. Ер нь ингээл 50 саяын гэрээ ижил бас л тэгээд. А чинь Англи бол юу гэдэг хаа нөгөө нэг шатлалтай. Тэгээд тэдэн саяас дээш болчвол ерөнхийдөө 55 мав. 5-аас илүүг нь аваа явчихдаг тий. Тэгээд юунд Монакод байдгүй нэг том жолооч гэх юм бол нөгөө Газли, Окон энэ тэр Франц иргэн болохоор иргэншилтэй бол Монако руу шилжихэд одоо амархан болчих штэ. Тэгүүлэхгүй тэгээ бүх одоо францчууд Монако руу очих учраас одоо Франц иргэншилтэй хүнийг Монакод тэр нөгөө нэг юунд хүлээж авахгүй гэдэг тийм. А тэгээ Окон бол тий Швейцард, Газли бол Италид амьдардаг юм лээ.